санаа та бүхэнд өнөөдөр дуучин болдгийг нүд чинь хайр харуулна дууны хичээлийг зааж өгөх гэж байна. Дуунд маань зөвхөн 3 барилт ашиглаж байгаа. Фа минор, до минор, септ, тэгээд си бемол. За ашиглах цохилт нь болохоор доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. Тоон үзүүлээ. 1, 2, 3, 4, 5. За ингээд 4 цохилт байгаа. Эхний байрлал дээр 1 бүтэн цохилт, дараагийн байрлал дээр 1 бүтэн цохилт, 3 дахь байрлал дээр 2 бүтэн цохилт хийн. Ингээл энэ 4 цохилтоор тойруулаад байхад дуугаа дуустал нь дуулчих болно гэсэн. Чиний үл мартай дагцаарай, чиний нээсэн ярэч. Миний хүсэл мөрөдлөлт, чиний зүдээ бодоо. Зүрхэн хүмсэл, чимээ нэрсэн өвч, зүрсэд хэлбэн шамэг хайлах дээ. Үзэгстэн гавч, үзэгстэн үргэлжлүүлээд тоглоод байна. Энд маань бүтэн байрлалтад ашиглаж байгаа. Дан бүтэн байрлалт. Тэгэхээр бүхэл бүтэн дууны турш бүтэн байрлалт байраад тэгээд дуулна гэдэг бол бас тийм амархан биш. Тэгэхээр амархан байрлалт руу шилжүүлж болно. За яг саяны өнгөөрө хоолойд чинь тохирч байгаа гэх юм бол нэгдүгээр лаалн дээр капо хийж болно. Өөр ер нь хоолойныхоо өнгөнд тохируулаад өөр газарч капогоо ашиглаж болно. Тэгээд ямар ч капогүйгээр дуусан ч болно. Тэгэх юм бол энэ ашиглах капого одоо бүтэн байрлалтгүй байрлалт нэх юм бол ми минор. За тэгээд до минорын септ маань болохоор нэг тон доошлуулчихаар энэ дээр си минорын септ, си минорын септ гэдэг байрлалт болно. За дараа нэг 3 дахь байрлалт чинь болохоор си бемол байсан. Энийг бас хагаснаа доошлуулчихаар ля мажор. Тэгээд энэ 3 байрлалтаар тоглох юм бол ганцхан бүтэн байрлалтаа учраас арай амархан болно гэсэн үг. Нөгөө хоёр дээр гараа амраагаад хийж болно гэсэн үг. Чиний үл мартай дах царай, чиний нээсэн ярэч. Арай жоохон нэг тоо доошлцсан байгаа. Миний хүсэл мөрөдлөлтөө чиний зүгээр бодоо. Тэр нэг л юмыг сайн ойлгох хэрэгтэй. Хоолойны өнгөндөө тохиролч доолно гэдэг маань энэ барилтыг яаж ч хүснээр өөрчилж болно гэсэн. Сул капаго тоглож байгаа тийм. Хасталвчаа За юм биш тийм. Хас тоо нэмлээ. Одоо яг болтын долдог. Хасталвчаа доордод байна. Би өшөө дэшээ дуулмаар гэх юм бол хамаахгүй. Дахиад нэг лаад дэш дүүлчих. Хасталвчаа дэвэн дүүсэр чөтгөв би сарлонэснэ. Дахиад дэш дүүл. Хасталвчаа дэвэн дүүсэр чөтгөв би сарлонэснэ. Тэр ерөөсө миний хоолойны үг доордоо байх юм аа, доошоо юусаа гарахгүй маа гэдэг хүмүүс ч байна, дээшээ гарахгүй маа гэдэг хүмүүс ч байна. Тэгэхээр энэ доошоо дээшээ гарахгүй байгаадаа ерөөсөө чухал биш. Таны хоолойны тэр одоо үрэг гэх юм уу, багтаамж хаанаас хаа хүртлэх хэмжээнд та дуулж чадчих вэ? Тэр хэмжээгээ олоод тэр дэ тохирсон аккордоо олж л дуулна гэдэг нь бол чухал юм шүү. Тэгээд та бүхэн амжилт хүсье. Дараа дараагийн хичээл дээр эргэн уулзцгаая. Subscribe дараа мартва. Амжилт хүсье. Баярлалаа.